Яг чанартай нойр хизээ байдаг вэ гэхлээр шүн дундаас урагшаа нойр гэж үздэг. 12 цагаас урагшаа. Чанартай нойр. Урагшаа гэдэг нь 1 2 3 цаг гэсэн үг үү? 10-аас 12 11 19 гэсэн үг. Бидний яг сэрүүн байж байгаа. Тий, тэнд илүү чанартай 12 цагаас өмнө унтсан 1 цагийн нойр 12 цагаас хойш унтсан 2 цагийн нойртой тэнцдэг байхгүй. Чанар нь. Тэгэхээр ер нь бол 10 цагт унтаад 6 цаг те энэ бол яхаа зүгээр хүний унтах цагийг бид нар ингэж их цөглөх худлаа л да. Гэхдээ ер нь хамгийн тэгвэл бүр л сайн гэсэн. Ер нь бол дунджаар 7-оос 8 цаг унтдаг. А тэг хүн нэг нойрны мөчлөг дамждаг, нэг нойрныг цаг 30 минут үргэлжлэн. Тэгэхээр яг чанартай энэ нөгөө нэг нойр 4-өөс 6 цикл үргэлжлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр чи нөгөө цаг 30 минутаа ингээ үржихээр нэг 7-оос 8 цаг л болж байгаа. За дараа нь одоо ингээд за 8 цаг би унтлаа. 11 цагт орондоо орлоо. Өглөө 7 цагт бослоо. Тэгтээ 8 цаг унтсан хэрнээ нойр хансан мэдрэмж авахгүй. Тэгээд одоо сэрвэлзээд гэдэг юм уу. Ингээд байгаагч одоо энэ юу юутай холбоотой байдгийг одоо ингээд тэг сайн унтаж өгөхгүй шүү дээ. Сайн унтаж өгөхгүй байх ихэвчлэн стресстэй холбоотой байдаг. Мэдээж танд биеийн ямар нэг өвчин байвал тэрийг эмчлүүл. Эдгээр нь яг ямар ч өвчин эмгэггүй хүн сайн унтахгүй л стресстэй 100% хамааралтай. За 100% хэн ашигтай ер нь 80 90% хамааралтай. Надад нэг хүн ирж исэн тэр хүн болохоор би ингээ стрессгээр унтахгүй гайгүй үедээ унтаад ах юм те би нойр хөдөлтэй юу гэж орж ирж байгаа байхгүй юу. Стресс зөвхөн угаасаа сайхан унтах боломжгүй. Хүмүүс аюул шуналтай байдаг. Одоо ингээд амьдралын шийдэх асуудал байгаа юм чинь тэрэнд санаа зовох ёстой байхгүй юу? Тэгэхэд амар их одоо өнөөдөр магадгүй аюул том уу гашууд авцсан ирнэ шүн сайн унтахыг өөрөөсөө нэхэд идэг. Тэгээ 2 3 шүн унтахгүй болчингууд яана би одоо нойр хөдөлтэйгээд уул нь бол гашууд жил амж унтахгүй байхгүй. За хэвийн гэсэн үг тийм. Хэвийн тэгээд нөгөө унт нь хин сайхан унтах гэхээр аюулгүй мэдрэмжтэй санаа зовох юмгүй айх юмгүй хүн сайхан унтна шүү дээ. Тэгэхээр энэ бүгд нь алдагдсан хүн унтахгүй байхгүй юу? Тэгэхээр та ингээс хэрэлзээд байвал би юунд стресстэй байна вэ гэдгээ тайлбах хэрэгтэй л гэсэн үг амьдралаасаа. Mancast-ийг хүргэхэд Mons Cosmetic хамтран ажиллаа. Гоо сайхны тэргүүлэх үндэсний үйлдвэр Mons Cosmetic